Худалдааны тухай хувилбарын цөөн хэдэн орны нэг бол манай улс. Ажиллах хүч, эдийн засгийн томоохон хэсгийг бүрдүүлэгч энэ салбар өнөөдрийн хүртэл зангидсан бодлого зохицуулалтгүй явж ирсэн гэж хэлж болох юм а. За тиймээс төрөөс энэ салбарт анхаарч улсын хурал худалдааны тухай хувилбарын төсөл боловсруулах ажлын хэсэг байгуулад байна. Жишээ нь худалдааны тарифыг нь улсын хурал, чөлөөтгсөн асуудлыг шадар сайд, олон улсын худалдааны асуудлыг гадаад харилцааны яамн, харин гайлын асуудлыг сангийн яам, дотоод худалдааны асуудлыг хүнс хөдөө аж ахуй, эрдэс бүтээгдэхүүний экспортыг уулуурхан яам хариуцдаг. Яг ийм тархай бутархай олон нэгжид хуваагдахын хэрээр олширх хэмэл стандартуудад хүлэгдсэн худалдааны салбарт алдагдал үүсдэг. Алдагдлаа дагаад бараг бүтээгдэхүүний үнийн өсөлт өрхийн амжиргаанд хүртэл дарамт үзүүлдэг. Өнгөрсөн онд худалдааны салбарын нийт борлуулалт 22 их найт төгрөг болж 2019 оноос 1.6 их найт төгрөгөөр агшсан байна. Хэдийгээр Монгол улсын эдийн засаг худалдааны салбарын гүйцэтгэх үүрэг улам бүр өсөн нэмэгдэж байгаа хэдий ч гэсэн өнөөдөр Монгол улсад худалдааг зохицуулах тусгайсан хууль алга салбар дундын уялдааг хангасан бас нэгдсэн бодлогын баримт ч байхгүй байна. Тэгэхээр энэ худалдааны нэгдсэн бодлого зохицуулалтын эргэцэн өрчнийг бол бий болох шаардлагатай байгаа юм. За дараагийн нэг асуудал бол энэ худалдааны салбарын хөгжлийн нэгдсэн бодлогыг дэлхийн хөгжлийн чиг хандлагад нийцүүлэн нэгтгэн зангидгах чиг үүрэг бүхий ийм оновчтой зөв бие даасан төрийн бүтцийг бий болгох асуудал байгаа юм. За худалдааны тухай хуулийн төсөлд худалдааны орчин, тээвэр логистик, үйлдвэрлэл, гайл татвар, чөлөөтгс, хөрөнгө оруулалт, экспортыг дэмжих хөнгөлөлт урамшуулалт зэрэг бүхэл салбарын асуудлыг хамарсан цогцолцол тусгах шаардлагатай ажлын хэсгийн гишүүд хэлж байна. Мөн цар тахлын нөлөөлөл, цахим худалдаа, цахим шилжилтийг энэ салбарт зайлшгүй тусгах саналыг хэлэлцсэн байна. Ядуурлаас гарах, эдийн засгийн хүндрэлээс гарахын тулд төрөн биелсэн өсөл худалдааг л орох гарах хурцлыг л асар сайн дэмжих хэрэгтэй. Аль алины дэмжих хэрэгтэй. Тэ мэ? А тэгжээж бид нөгөө төсвийн орлого хэлэх хэрэгтэй, дотоодын өсөлтөд нэмэх хэрэгтэй. Ингээл хэмжинэ. А ингэж бодох юм бол үүний цаана үүний дагаад маш олон ажлын байр шийдэгдэх. Төсвийн орлого хэлэх нөгөө л нийгмийн эдийн засгийн маш олон асуудал өөрөө дагаад сайжна. Үндэсний эрх ашигт аюулгүй байдалд нөлөөлж болох төвчн ядуурлыг улам нэмэгдүүлэх тийш чөлөө тодлтойг зөв ашиглаж чадахгүй бол улс орон ядуудор байгаад байдаг юм байна гэдгийг харуулж эхэлж байна шүү дээ. Тэгэхээр энээсээ сургамж аваад бидхэн энэ худалдааг бол хөгжүүлэх худалдааныхаа бодлогыг гаргах эрх зүйн зохицуулалтуудыг бол нарийн гаргаж явах зайлшгүй шаардлагатай болж байна. Хэдийгээр худалдаа айлуулах чөлөөтэй байх зарчим баримтлах ёстой ч төрөөс нэгдсэн бодлого оновчтой хуулийн зохицуулалт шаардлагатай гэлээ. Дэлхийн худалдааны байгууллагын зарчим олон улсын гэрээ хэлэлцээрийг тусгаж өөрийн орны онцлог тохируулах нь хуулийг бодитоор хэрэгжүүлэхэд чухал ачаалалттай гэж ажлын хэсгийг хөндөж байна. Мөн цаг үеийн шаардлага эдийн засгийн хөгжлийн явцад үүсэж байгаа шин тутмыг харгалзаж хуулийн төслийн зорилго агуулгыг тодорхойлох талаар ажлын хэсгийн гишүүд хөндөж байна. Монголчуудын хийж байгаа үйлдвэрлэл